Өнгөрсөн оны байдлаар дэлхийд ярах тэр бөмбөнүүдийн тоо 2325-т хүрчээ. Тэдгээрийн 12% нь буюу 286 нь эмэгтэй бөгөөд тэдний нийт хөрөнгө зүүн 14.6 тэрбум амрикийн доллар байгаа юм. Тэр бөмбөнтэй эмэгтэйчүүдийн нас нь 32-оос 92, өөрөөр хэлбэл дундаж нас нь 61 байна. Тэр бөмбөгийн хөрөнгийг атгаж байдаг гэдгээр эмэгтэйчүүдийн 17% нь өөрсдийн хүч хөдөлмөрөөр тэр бүхнийг бүтээсэн бол үлцэн хувь нь өв залхамжлан авсан байна. Өөрийн хүч хөдөлмөрөөр тэр бөмбөнтэй болсон эмэгтэйчүүдийн тоогоор Америк нэгдсэн улс сэргүүлж байна. Одоо харин TVTV-ийн хамгийн баян бүсгүйчүүдтэй танилццгаая. Хойд Америк төдийгүй дэлхийн хамгийн баян эмэгтэй бол Кристи Уолт юм. Түүний нийт хөрөнгө 37.8 тэрбум Америк доллар. Кристи Уолт нь бол Walmart-ыг үүсгэн байгуулагч Сэм Уолтны хүү Джон Уолтны эхнэр юм. Нөхөр Сэм Уолт нам 2005 онд онгоцны ослоор нас барахад Кристи 37.8 тэрбум Америк долларын хөрөнгийг хөвлөн авсан. Сүүлийн жилүүдэд тэрээр кино урлагт хөрөнгө оруулах болоод байгаа. Харин дэлхийн 2 дахь баян эмэгтэй буюу Европын хамгийн баян эмэгтэй бол Францын гоо сайхны бүтээгдэхүүн үйлдвэрлэгч L'Oréal фирмийн өв залхамжлагч Лилиан Бетанкур юм. Тэрээр энэ жил 23 нас хүрч байгаа. Ердөө 15 насндаа гоо сайхны бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг эцгийнхээ компанид ажиллах болсон тэрээр өдгөө 31.3 тэрбумын эзэн. Австрали тимийн хамгийн их хөрөнгөтэй эмэгтэй бол 60 настай Джина Рейнхарт юм. Хурби сэтгүүл түүнийг төмрийн хөдөр үйлдвэрлэлийн хатан хаан гэж нэрлэсэн удаатай. Ашигт малтмал олборлолт үйлдвэрлэлийн Hankook Prospecting компанийн өв залхамжлагч түүний хөрөнгө 14.8 тэрбум Америк долларт хүрнэ. Сүүлийн жилүүдэд тэрээр уулуурхай салбраас халиж хэвлэл мэдээллийн салбарын Fairfax Media, Ten Network Holdings зэрэг компаний хувьцааг эзэмших болсон. Харин өмнөд Америкийн хамгийн баян эмэгтэйчүүд бол Слимийн өхөд. Мексикийн тэр бүмтэн Карлос Слим, Мария Банеса, Жоана Моник гэсэн 3 охинтой. Тэдний хөрөнгө тус бүр 6.3 тэрбум Америк долллараар хэмжигдэнэ. Охид гэр бүлийнхээ бизнес төдийлөн оролцдоггүй ч эцгийнхээ буйны сангийн үйл ажиллагаанд төвөгтэй оролцдог байна. Харин манай ТВ-ийн хамгийн хөрөнгөтэй эмэгтэй бол 33 настай Ян Хуаян юм. Тэрээр их газрын хэчтийн үйл хөдлөх хөрөнгийн Country Garden компанийн эзэн Ян Кок Кюни охин. 2007 онд эцэгнэн охиндоо компанийхаа хувьцааны 70% өв залхамжлуулсан. Тэгэхээр түүний хөрөнгө 6.3 тэрбум Америк доллартай тэнцэх юм. Ян их эцгийнхээ компанийн хувьцааны дийлэнхийг эзэмшдгээр зогсохгүй компанийхаа орлогч захирлаар ажилладаг байна. Оргит орнуудын хамгийн чинэлэг эмэгтэй бол мөн л баян эцгийнхээ хөрөнгийг өвлөгч Шари Арисон юм. Тэрээр усан тээврийн Карнивал корпорацыг үүсгэн байгуулагч Тед Арисоны охин. Шари Арисон одоогоор Арисон Инвестментэс гадна Израилийн Хаполин банкны хувьцааг эзэмшдэг. Африк ТВ-ийн хамгийн баян эмэгтэй бол Нигерийн газрын тас бэлэн хувцас хэвлэлийн салбарт бизнес эрхлэгч Фолоруша Алакиж юм. Тэрээр дэлхийн хамгийн баян өнгө тарьсан эмэгтэй. Лондонд хувцас дизайнер суралцсан тэрээр оюутчнаас ажлын гараагаа эхэлж 1.2 тэрбум долларын хөрөнгөө өөрийн гараар бүтээсэн.